My Voice Show-ны хөтлөгч Энэхэд учир байдгийг утга агуулга хим химжээгээр тун тааруулагч урлаг соёлын өнгөт талст энэ цагийн эерэг цэнэг болсон жүжигчин жижигэ цогтой нарын хөгжилтэй сонирхолтой хөтлөлт үзэгч таныг үйлдэхгүй. Миний дуунууд хичнээн цаг хугацаа орон цаг туулан танд хүрч баясал гоник ухаар альныг авч өхийг би таашгүй. Оо таачлаа шүү. My Voice Show.